Орон мэнд үзэгчтэй үнэн яриа нэвтрүүлэг ихчлэн өнөөдрийн маань зочноор Монголын сэтгүүлчдийн хөвлийн ерөнхийлөгч галерейд оролцож байна. Ингээд танд орон мэнд хүргэе. За орон мэнд хүргэе. За баярлалаа. Тэгээд үнэн яриа нэвтрүүлэг байгаа. Худал ярихыг хориглодог. Таны хувийн амьдрал ор хөндлөл рүү ороод байхгүй. Тэгэхээр та үнэн яриад бас ганцхан дүр маань худал ярихыг хориглосон дүртэй байгаамаа. За тэгээд ер нь Монголын сэтгүүл зүйн салбар одоо 100 жил болж байна гэдэг. Зүгээр 1921 оноос 90-ад оны сэтгүүл зүй бол идеалист гэх юм уу аль чиглэлд нь баригдаж явах нэг улс төрийн нэг хэв хэмжээнд нь баригдсан байсан. Тэр үеийн сэтгүүл зүй одоо хүртэл удам угсаагаа гэдэг юм уу угшлаа таслахгүй нэгэд яриа байдаг. Энэ дээр таны бодол санаа юу гэх юм бэ? Мэдээж энэ салбарт бол уламжлал байдаг. Ялангуяа бичлэгийн ч юм уу сэтгэлгээний чиг хандлагт бол яг тэр коммунист сэтгүүл зүйн үеийн социализмын үеийн тэр хандлагууд бол уламжлагдсан бий үгүй бий. Гэхдээ бид шинэ нийгэмд шинэ юм шилжиж яах гэдэг бүх юмыг өгөөсгөө цоошин сэтгүүл зүй байгуулж чадахгүй нь бол ойлгомжтой шүү дээ. Зүгээр үнэхээр нийгмийн тогтолцоо маань өөр болцсон учраас өнөөдөр хүссэн ч хүсээгүй ч тэр нэг намаар захиргаадаад ганцхан хүний юм уу ганцхан намын далаалтаар бүх юм ингэж явдаг тэр цаг үе үлгэр болоод өнгөрч гисэн учраас өнөөдөр олон 10 хэвлэл мэдээлэл олон 100 сэтгүүлч бол өөр өөр их үзэл бодлоо илэрхийлж байгаа нь бол нөгөө олон урлагч үзлийн ил тод байдлын том илрэл гэж бодно. Тэгэхээр олон урлагч үзэл олон сэтгүүлчнэр өөр өөрийн үзэл бодлыг илэрхийлж байгаа гэхээр бас их нэг юм юу гэдгиймтэй хайрцаггүй ямарваа нэг юм нэг утга замбраагүй байдал руу орчих удаа хэвлэл илэрхий олжчихсан өөрөө энэ байдал руу орчих нь хүмүүст мэдээлэл өгнөхөөсөө илүү мэдлэгт нь хор олоод эхлүүлдэг гэсэн. За мэдээллийн олон урсгал сувг дунд одоо үзэгчд уншигчд тойролдох асуудал байна уу байна. Үнэхээр байна. Гэхдээ энэ барууны сэтгүүл зүйн ганц барьдаг зарчим бол тэр дүгнэлтийн хэрхийг уншигч үзэгчд үлдээдэг. Сэтгүүлчд бол ямар нэгэн дүгнэлт хийдэггүй. Ийм л зарчим шүү дээ. Тэгээд одоо бол манай нөхцөл байдалд үнэхээр нуулгүй хэлэхэд өрөөсгөл нэг талыг барьсан хэн нэгний захиалгаар гуйсан тийм мэдээлүүд бол гарч байгаа. Тэгэхээр энд тодорхой хэмжээний одоо юу гэдгийг нөлөө өгөх хөл мэдээллийн хэрэгслүүдийн амыг барих, мөнгөөр амыг хаах энэ төр зүйл болдог юм л шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөлд аль болох олон хөвлөл байгаа тохиолдолд бол бас нөгөө хэрэглэгчид маань энд мэдээллийн урсгалыг хааж явах тэндээс нь олж аваад байгаа бас нэг сайн тал байна. Энэ бол одоо өнөөдрийн нэг их олон хэвлэл мэдээллийн хэрэгсэл байгааг бас нэг давуу тал. Бизнесийн гэдэг юм уу улс төр бизнесийн бүлэглэлүүд өөрөө хэвлэл мэдээллийг базаад эхэллээ. Энтэй санал нийлэх үү? Мэдээж шүү дээ. Өнөөдөр тов тодорхой байгаа. Энэ чисрэл би одоо 3 жил ярьж байна. Энэ балаа буруу соёлоосоо татгалзъя. Энэ улс төрчид энэ сэтгүүл зүйн хорууга дүрээд байгаа ч бизнесийн та нар бидэнтэй зөв соёлтой харьцаач гэдгийг би уриалаад яриад өгдөг. Ягаад гэвэл тэр чинь нууж өгөх ямар ч шаардлагагүй шүү дээ. Чи намайг битгий бичээ найзаа гэж халаасанд нь мөнгө шургуулах ямар ч шаардлага байхгүй. Зүгээр илээр мөнгөө өгөөд за бид бол ийм мэдээллийг олон нийт хүргэмээр байна. Ийм хуулийн төслийг одоо улс төрчдийн чихэнд сонсгомоор байна. Нүдэнд нь харуулмаар байна. Та нарын нэг нэвтрүүлэг хийгээд бичлэг болгоод хүргээд өгөөч гэдэг. Энэ бол зүгээр хэвийн энгийн харилцаа шүү дээ. Тэгээд тэд өөрсдөө чадахгүй юм аа бид сэтгүүлч хэвлэл мэдээллийн захиаллаа. Хэвлэл мэдээллийн үйлчилгээ үзүүлээ. Ийм энгийн жирийн байх ёстой юм зүгээр нөх нууц улгаал халаасны доор ягаал хаалтын гэрээ хийгээд утгагүй юм. Тэр нь бол засгийн газар өөрөө яамдууд хэвлэл мэдээллийн нөлөө бүхий байгууллагуудаа гэрээ их нь энэ өөрөө бас төрийн байгууллагууд өөрсдийнхөө бурангуй үйл ажиллагааг даруулах гэсэн оролдлого одоо хүртэл яваад байна л да. Энийг яаж зогсоох хэрэгтэй юм? Бурангуй гэх юм ер нь бол нөхдүүд юмыг яаж мэдгүй буруу юм болчих вэ? Тэр үед би хэвлэл мэдээлэлээр алуулчих вэ гэж болгоомжилж өргөдөгчилж мөнгө төгрөг өгдөг нэг юм тал хувийн компани сайрдаг хувийн компани болсон юм шиг. Энэ бол төр шүү дээ. Төр ингэж болохгүй. Төрийн бүх юм ил тод байх ёстой. 11 оны мэдээллийн ил тод байдлын тухай хуулиар бол бүх юм ил тод тунгалаг байх ёстой тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол хуулиар хориглоогүй. Үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх одоо хор огцруулагч байдаг юм уу? Тийм хэмжээний л мэдээлэл биш бол тэр бүх мэдээлэл ил байж хэвээр. Тэгэхээр тэрийг учиргүй ингээл юу гэдгийг хэсгэлээл бүлэглээл хаагаал нууцлал эсвэл одоо нэг хэсэг хүмүүс давуу өрх өгөөл төлбөртөө өгөөл нөгөө хэсэгт нь огтохгүй хаагаал энэ зохисгүй байдал бол өөрчлөгдөх ёстой. Энэний төлөө өнөөдөр явж байгаа Монгол улсын ерөнхийлөгч захаагийн элбүүд оржийн 11 сард хийсэн тэр том төрөөс ухаалаг төрлөө гэдэг хөтөлбөр чуулган болвол үндсэндээ энэ асуудлыг хөндлөсөн шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол төр ийм хачин балаа байхаа болёо. Төр ил тод нээлттэй бол иргэддээ үйлчилдэг бол шудраг баяа гэдгийг бол хандуулж байгаа. Энд манай хөвлөмтөлийн хэсэг үүрэгтэй. Сэтгүүл зүйн
салбарт ажиллаж байгаа сэтгүүлчнэр өөрсдөө юу гэдэг маш их айдастай болчихлоо одоо. Би бол арчлал байна гэхээсээ илүү энэ зүгээр сэтгүүлчнэр өөрсдөө дотроо хэн нэгэн таалагдахын тулд бичдэг боллоо гэдэг боддгийг. Энэ бол саяын сонгуулиас хойш би болсон үйл явц биш шүү дээ. Энэ бол эртнээс уламжилж ирсэн одоо эрх орж байгаа улс төрийн хүчин бол дандаа давмгаалж ирсэн, дарангуйлж болсон. Ийм байдлаас үүдээд өнөөдөр за дарга таалагдахгүй бол буруутчих байх гэсэн ийм айдас яваад шүү дээ. Энэ уул нь байх ёсгүй шүү дээ. Энийг бол бид шударгаар шүүмжлэх юм аа шүүмжилдэг, төр хүлээж авах юм аа авдаг, арга хэмжээгээ авдаг. Ийм эрүүл тогтолцоо бий болохын тулд явахгүй бол болшгүй нэг талаас нөгөө талаас манай сэтгүүлчид өөрсдөө бас одоо юу гэдэг юм бусдаас арай илүү мөнгө төгрөг олж авах ийм боломжийг эрэлхийлдэг. Ингээд хууль бус аргыг сонгодог, дарамталдаг, айлгадаг, хичээдэг тийм үү. Өөрийн мэрэгжлийн байдлыг давуу тал болгож ашигладаг энэ ёс зүйн байдал бас түгээмэл байгаа. Тэгэхээр энэтэй ч бид өнөөдөр тэмцэх хэрэгтэй. Яаж? Би бол шууд тэмцэл эхэлнэ. Одоо 14 онд бол ерөөсөө Монголын сэтгүүлчдийн хэвлэл энэ болохгүй байгаа бүх юмыг нээлттэй яриад нийгэмдээ хандаад үнэхээр тэр сэтгүүлчид хэвлэл мэдлэхэн дарамтлуулаад байгаа юм бол үнэхээр тэд хууль бусаар мөнгө нэхэд байгаа юм бол тэр баримтууд аваад ирээ. Авчирсан баримтыг чинь би олон нийтэд нэгдүгээр нээлттэй мэдээлье, хоёрдугаарт өөрийн чинь өмнөөс би одоо тэр хариуцлагачаар явж энэ сэтгүүлэг булангартуулаад байгаа нөтөдтэй хариуцлага тооцъё гэсэн ийм л байр суурийг бол би илэрхийлээд байгаа. Та сайн номын нээлтэн дээр л залуучууд манаас ахмад байсаа сурах юм их вэ шүү. Бичлэлтийн хувьд ч ер нь бол үнэхээр олон сэтгүүлийн сургуулиуд нэгдлээ. Зөвхөн хоосон толгойтой хөндөй зээжтэй толгойн томцсон хүмүүс их гарах боллоо одоо. Энэ дээр ер нь та юмар бодолтой явдаг юм бэ? За саяын танаа энэ гаргасан онцгийн орчлогддог номонд бол нэг сайн юм нь бол төдөртэй гарсан ахмадууд уурлуудынхаа бүтээлийг оруулсан байна. Зарим аймгийн номууд ч хайчихсан байгаа шүү дээ мартаад. Тэгээд оруулсан тэр би өмнөх өгөөчтэй харж ирсэн. Тэр өмнө оруулсан тэр ахмадууд чинь ихэнх нь тухайн үедээ сүүлийн 80-аад оны үед тийм ээ 90-ад оны ихэнх үе хүртэлж байдаг юм уу? Аймаг орон нутгийн сонд идэвхтэн бичвэрсэн хүмүүсийн бүтээл голдуу харагдаж байна. Тэгэхдээ нөгөө идэвхтэн бичгчдийн маань бичсэн тэр ур чадвар маань өнөөдрийн энэ талбарт эд үйл ажиллагаа явуулж байгаа сэтгүүлчдээс залуу сэтгүүлчдээс хамаагүй л шүү дээ. Тэгэхээр энэ чинь юу хэлээд байна гэвэл манайхан ур чадвараар үнэхээр дордтсон байна. Тэгэхээр ахмад байс сурах хэрэгтэй. Тэр яруу тансаг монгол хэлийг нь тэр сайхан найруулгатай бичдэг арга зүйг нь тийм ээ тэр өөрийн бодол санаагаа цэгцтэй логиктой тэгээд бас дээр нь уран гоёмсгоор илэрхийлж чаддаг тэр чадварыг сурмаар л байна. Ер нь зүгээр юу гэдэг их л том толгойтой болцгооцсон хүний үг сонсгоо болцсон юм одоо гэж. Та ер нь зүйн тэнд олон лекц тавьж юу яаж явж сэтгүүлчнэр тэр нь танаас юм асууж явах юм уу? Миний ажлын онцлог бол угсаал өдөр тутам сэтгүүлчтэй төлөөлөлтөд ямар нэг байдлаар уулздаг. За эсвэл олон орн бөөнөр нь эсвэл ганц хоёр орн гэдэг энд бол үнэхээр манай залуу юу болно. Тэгвэл юм мэдэхгүй байна. Юм сурахыг хүсэхгүй байна. Хоёрдугаар гэх юм бол энэ байдлаас ичихгүй байна. Энэ ерөөсөө байх хэрэгтэй юм шиг бодчихсон. Тэгээд энэ микрофон барьсанд бол би одоо зэвсэг барьсан одоо юу гэдэг гарт нь АК атгуулчих юм бол одоо хэнийг ч хамаагүй шүршгэд бүлэн ийм ёс зүйтэй байгаа байдалд би харамсдаг. Тэгэд энийг өөрчлөхийн тулд ямар ч үсэн урайлан хөдөлж эхлэн болохгүй байгаа нөхдөд тэмцэлхийг би бол энэ чинь бид салбар дотроо шинжилгээхгүй бол өөр хэн бидний юмс гэж өгөх юм бэ. Тийм учраас би одоо тэр хүн шантажлдаг тэрүүгээр мэрэгшээд байгаа нөхдүүдийг баримт